맞아? 한 씩 뒤에 맞춰줄게. 와, 이거 거의 메시지인 나는 나보다 왠? 아, 피자나. 피자나. 자, 인치 어떻게 하는 게 안 되는데 이거 바로 어떤 파크인 벤? 여섯 마켓 이용 미용 배가 안 되나? 어떻게 거의 배나 인들? 자, 어떤 날 때하나 배가 생게 좀 달라지고 또 내려 또 다. 지금 바닥 좀 쓰여지기네. 야, 이 진도 거기 있는 데 있네. 인도 아마. 와, 우리. 저희는 고급지 물러 가라. 방금 못가야 알아. 고급지 와야 하거든. 인스타그램들 링컬링 나가래. 자, 비드는 피시를 했지. 가자. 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 자, 이틀 만에 애지 꽃대지. 너 맥주 말아. 셀피 때뱉 маш гоё бичлэг хийх гэж байна. Юу их ч байна гэхлээр яг одоо бид нэр ингээ бэлдээд энэ цуудсан байна. Урт талаа бодгнуудаа тавьсан байна. За дөрөв эмгэлтэй оролцсон. Ээжиг өнөөдөр энэ юундаа бичгэндээ оруулаагүй. Яагаад гэвэл ээж нүрэ бодохгүй гэсэн. Аа бид дөрөв болохоор за манай том ихч өнрөө ихч маань тэнд байна. За миний баг ихч марта ихч маань байна. За дахиад нэг ихч өгдөг цацаа ихч маань өгдөг. Гэтэ цацаа ихч маань энэ удаад Монголд байгаа. Мана өнөрөөгч юм аа том охин инхлэн. За одоо ингээд бид нар бодоггүйгээрээ өөр өөртэйгээ талин таралгүйгээр одоо өгөгдсөн зургийн дагуу яг тэр зургийн дээр хүн шиг ингээд бодох болноо. Өнөөдөр зүр сойр кремэл тавьсан байгаа. Харин одоо нүрэ нүдэ хөмсгөөд нүр амаа мейкапыг огт талгүйгээр бодох гэж байна. А за ямар зураг сонгосон блэ? Зураг харуулъя. Ийм зураг. Одоо нэг хань албаар ингэж тодор яж аж камер дээр тоо. Хамгийн монд бусны хэ. Тэгэл төрүүлж штий. Ер нь бол энэ за ийм болгоно. Тэгэхээр энэ хэд өнгөөр бодсон. Чарагдахгүй баг. Амар улаан юм штий. Тэгэл одоо тэгэл бодсон штий. Ийм улаан өнгө оруулын боддог хаана? Бүгд энэ оруулах юм бод. За энүүгээр оруулын бод бодгоо бодно гэж юм. Амар царай юм штий.
Хаяр тэр. За, ерөөсө бодох хэрэгтэй юм бол хүмсэг, уруул, нүд. За, тэгхийн бодсоо хараад ээж болно шүү дээ. Харин толинд бол харахгүй. Зүгээр өөртөө ингэ мэдрэмжээр л бодно шүү дээ. Утаа тавьчих бас гоё ч юм уу? Яарад тэг чиг гойд бодох юм шүү. Утаатай дээр юм шүү. Утаатай дээр юм. Тэгвэл утаа. Нэг нь утаагаа. Миний утас дээр зурга харчих. За. За, маш хармаа. За, 5000, 5000. За, 5000. Тэгэж яаж бодчих хүнжин бал ингээ хурд яаж тэхгүй бол ингээ амар тайван уурсгаал ингээ л амар удаа шүү. Нэг л чи. За, одоо тэгвэл 7 өгөө юу тавьчихсан цаг тавьчих. Цаг ингээ цагаа тавиад. За, гэгэл ингээ аваара, гэгэл ингээ аваара. Мэг гэгэл. Тийм аа. Тийм аа. Бичлэг хадаж ороод ирсэн. За, эх юм аа. За, хэний нэрээр зургнууд их таарч. Зургаа нэг хаа хараад. Яг яах юм бэ гэдэг өдөр ойлгож байна. Гүтэхгүй бол бас энэ чинь минут явах юм чинь. За, юм хар өргөн контортой урдуура цагаан юм байна. Нүднийх нь өгнө. Тэгээ дээгүүрээ даагуура. Ийм ийм тод тод. Тэгээ за. Oh my god. А, тэмцгийн ха дагаараа цагааныг тавих юм байна. Энэ хатар дээр бас цагааныг тавих юм байна. Тэр цаа, тэмдэг цагаан жаль энэ юм уу? За, хамаагүй батаа. Чи. За, за. За, энэ цагаан. Уралны бүгд энэ тэр юм тий. Тэмцгийнх нь энэ байгаа юу тий бас. Аа. Энэ үгний юм шүү. За, юм чи. За, окей. За, явсан. Эхлэх үү? За, эхлэе. За, тэрнэрөө өнгийч нэг хараад өөртөө нүрийг тийш нэг харахгүй шүү. Өнөрөө л хараад тайрах тий. Хадаа тийш харахгүй юм уу? Тийм үү? Маш их шалахгүй. Энэ хадаа харахгүй магадгүй. Яриач харахгүй. Үгүй ээ, юу ч харахгүй юм шиг. За, за. За, 1 2 3. И, минут явлаа. За, 5 минут. Тийм. Юу тийм. Ну татчихгүй шүү. Үгүй шүү. Яа, тийм юм нэрээ. За, хөмсгөө яаж вэ? Яг л хөмсгөөс эхлэе гэж бодож байна. Яа, тийм юм яа. Ямар нэг юм мэдхтэй. Тийм үү. Урд яг нэг юм ингэж байхгүй. Тийм. Тгээс олд юм үү, тий? Би яг хай чадна. Гой юм гэж. За, тийм хамгийн төгс гой бодтойгаа яах юм? Өнөөдөр өөрөө массаж. 3 өнгийг тэр массаж хийв шүү. Тийм байна тийм шүү. Би юу нэгээ таа авчаад би бүтэн чамцгаа нээлтээс байгаа. Тэгж байгаа нэг. Юу хийх юм аа юу вэ? Тэгээ нүдээр аваад төвлөрд юм байна. Тэгээ өмнө нь бас хэдэн жил зурсан нэг орно. Тэгээ таарал. Хүмүүс зураад шүү. Би ч өөрөө хүмүүс зурдаг шүү дээ. Энэ чи дээр том юм шиг юм дээ. Тэгээд энэ чи дээл юм уу? Дээл юм уу? Энэ чи юм уу? Юу ч ахгүй шүү. Яаж аа энэ нөө сармус таа зүгт. Тэр энэ. Оо ямааш гоё. Тэлэн дээр энэ зүг юм болж байна шүү. Оо тэмний юу багтаа. Жаа зүгсэн жоож юм шиг. Одоо Тэний багс энд надлаа. За энэ чи юм бэ чин? Дээвэрэ бүтэх гээ юм байна. Аа тэгвэл би энэс алхаад юм байна. Би хатаа уртлаг. Хэдүүл н багс авахгүй болохоор шалтгаан юм тийм ээ. За яг хуруудаа л тэгвэл үтсэх. Бид нэг угаас аялал явж байгаа учраас зориултын бодлогод янад байхгүй байгаа бодлогод л ашиглаж байна. Тэгэхээр Тэний аяасаа. Ой, талын тарахгүй шүү. Амар. Миний кошлак нэг чичиг юм багтаасан. Эх, багс магс нэ, магтаа л шүү. Одоо битгүй шаудгараалаа бодлоо. Үгүй мурд модч юм уу? Эхлэн жаар нэг байна байсан шүү. Үгүй үгүй. Агаар сэлтэн та нарт булаац. Түрүүл олсон тийм. Би тийм нэг. За би одоо нүднийхээ юг тийм уусгах чинь. Гэтэ өмсгний хадаа бас цагааны төрхөх хэстэй байгаа. Яа нэг өмсөх хэстэй юу юм надад гаа нэг гэж. Аа? За одоо өөрөөгөө тод байх хэстэй. Хамгийн тод нь л энэ юм ээ тийм. А гэтэ энэ юу вэ? Энэ борч нь
жоохон дарамтал умаар байна би. Хартаа. Тэ контр дээр зүгээр алаа болох юм байна л да. Минут хэр явж ийна яана. Минут ч ондчлаа шүү дээ. Нэг минут 25 секунд. Оо ямар хурд юм. Харин хилсэн би 10 минут гэлээд тахчих. Өгөө өгөө тэдний тэрнээ тараад л гоё шүү дээ. За би нүднийхээ дот хийг тэмдэжин. Та хараа би нэг хасан сонтраа. За, нэг сая өнөд өдрөө тэн мэн ороод та болж байна. Би бол өөрийнх нь цагаан яана. Наад цагаан марч ингээл та. Юу вэ? Хөөе, цаг чинь дууссан. Оо май гад. Экстра 1 экстра 5 минут. Арайш тэг ийм урдна уу? Экстра 1 минут. Үе би. Миний хамсгынхаа доор цагаан юм тавьчихсан ш. Үс бүгд дуусаа гэнэ. Өнөрт дууссан шүү дээ. Экстра 1 минут шүү. За. Юу экстра 1 минут вэ? Цаг л цаг шүү дээ. Юу юм бэ зүгээр юм аа. Юу вэ? Ахан дээр бодё угаач яа. За чи юу вэ? Хараад байна. Контра тавьж. Гол контра тавил та. Би контра тавьсан. Чи яна тоорт өгөөд. Би суудраа тавьчихин. Гэтэл амар тавьчих болох уу? Түү энэ контрчист юу ч мэдэхгүй юм шиг. Харин тийм үү? Маш их жаан дээр тавьчихсан гэдэг. Та томор тавиа. Юу вэ? Ади хаана хам бид контр? Үгүй ээ. Хүлсэн байна. За бүгдээрээ нүрнүүдээ сайн харуулж. Эднэр сармаастай шүү дээ. Би сармаасгүй. Ийг харж байгаа бол амар юу харна. Тийм үү. Хүлцэн гэж ямаа хүлцэн гэж. Тэгэхээр нөгөө би яг энийг дээр нь
нэгэн бодоо яагаад тэнэ. Дэлгэний энэ цагаан цагаан аваад тавьчихсан байх. Аа тэгтээ контур байхгүй. Энд болохоор нөгөө энэ нөгөө гэрэл юунууд байхгүй. Өнөрөж байгааг бодсон тий. Өнөрөө ерөнхийдөө бодсон энэ өнөрөө цагаан байхгүй. Өнөрөө л арай дөнгөх юм уу даа. Өнөрөө зэн байхгүй. Арай гайгүй. Сайнтай ингэж За. Та хүмүүсийг хандаа биш ингээд нөө тендер гэсэн. Өвөө хань хүмүүсөө дайчих зурцсан биш. За, юу вэ? Join counter control ирг болсон. Йоо, за та нар өөр өөрсдөө харуулаа. Мартин хүмсэг байна. Контрол лаг тавьчихсан юм шиг бичих. Би яг энд яг сүулт нэмсэн байхгүй яг энд дэйтлийг. Би тэрийг өөр айгу мэдэрсэн яриа дээр өрчлээ надаа. Йоогаар хүмсгөө зурсан ямар амар болоо. Миний тэр хараар зурсан. Гэбэ амар сайн бодолоо гомжир санагдаа. Та нар амар бүдэг юм шиг санагдаа. Өнөрөх чинь контрол контрол амар лаг айдаагаар могор өрчлээ. Чи яхайлгав. Чи хамгийн би хамгийн муугаа бодсон. Йоо ямар замаа юм. Би өрсгөөг нь яг зам дээр нь утсан шүү дээ. Миний контур мундр нэрээ. Гэтэ миний хайх яг хөшиг байна тий. Би өрсгөө бодоогүй тий. Би өрсгөө бодоогүй. За энүүгээрээ бүгдээрээ нэг сайхан селфи авахулч тий. Тэгээд өнөөдрийн бичлэгийг дуусгая. За тэгээд өнөөдрийн ялагч бол хэн бэ ла? Тэгээд бүтээр айл нэг сонгоё. За энэ хоёрыг ингээд харай. За сайн арай. Энэ хоёрын хин нь одоо хамгийн гоё бутсан бэ? За зоочлаар яалт өнөрөгчлээр агай модыг хүмсгэн баг ата. Харин тэр хүмсгэн. Бутмжаар хатаал болмоор. Тэг бутмжаар явчмаар харагдж байна тий. Бас нүднийхээ доогор моогор контент явуулсан баг. Йоо бас амжилтсан баамаа. За. Өнөөдрийн бичлэг бол ингээд энэ хүрээ дуслаа. Тэгээд би тэр энэ сайхан селфи ахуулаад тэгээд өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая.